Өдөгш та бүхэнд орамлын гэлтхий. Би сэтгэл бадарчин жаргалмаа. За энэ нар өдөгш та бүхэнд уулзвал студид дээр цар Монгол Улсын засгийн газрын гишүүн, улсын хурлын гишүүн, батлан хамгаалгын сайд Нимагийн инх болтыг студид авирлаа. Ингээд урилгыг хүлээн авч хүртэл таних баярлаа. За урьж ярилцлага авчихад бас баярлалаа. За цаг үеийн нөхцөл байдлаас хідэн хормоор л өөрчлөгдөж ах шиг байна тийм ээ. Коронавирусын халдвар гэдэг нь аюул дэлхийн нийтийн хамрсан тохиолдолд Монгол Улсын батлан хамгаалах салбар энэ цагт ер нь ямар команд штабаар ажиллаж байна вэ гэдгээс хайд ярилцгаа эхлэх үү? Тий, за нэгдүгээр би бас өөрөө энэ улсын онцгой комиссийн аргач даргын өөрөг гүйцэтгэдэг юм. За дээр нь ер нь аливаа улс орны аливаа онцгой чухал үйл явдал болсон үед нөхцөл байдал үүссэн үед батлан хамгаалах салбар зэрэгт өчнөхийг болцооны хэмжээгээр ашигладаг нь тогтсон юм хэв маяг гэх юм уу да. За энэний дагуу манайх бас ер нь ийм гинтийн онцгой нөхцөл байдал үүссэн үед хамгийн түрүүн хурдлжсан зохион байгуулалтанд орж улс орныхоо хэрэгтэй зүйлдер ажиллаж хэдэг нь цэргийнхний бас нэг үүргээ хэв. Үнэхээр одоо нэлээд их үүрэгтэй оролцож байна. Өнөөдөр ихэд манай батлан хамгаалах зэрэгтчийн салбарын дөрвөн байгууллага яг энэ ажилд оролцоод явж байна. Цэргийн нэгдсэн эмнэлэгтэр тусгаарлагдсан хүмүүс ингээд ажилтнд байж байна. Аваа ингээд байрладаг цэргийн амралтын газар дээр мөн одоодас ирсэн Монгол иргэдийг тусгаарлаад хянах ажлыг хийж байна. За запасанд нөөцөнд бол манай цэргийн сургуулийн дотор байнад ингээд байж байна. Ер нь улсын онцгой комиссар бид нар яриад ямар тохиолдолд эхний ээлжинд ямар байгууллагуудыг татаж оруулах уу ашиглах уу гэж ийм дүрм журм гарсан. За энэ дагуу нэгэн байгууллагууд гэдгээс манайх тэгээд амралтын гэдгээс дахиад байгуулна. За хамгийн сүүлд одоо бүр одоо шаардлага гарлаа гэж бодоход сургуулийн байгууллагуудын татуур байр, бусад байгууллагын ашиглах юм бол болох юм гэсэн ийм дараалт тогтоосны дагуу ингээд явж байна. За үргэ бол манайх сайн гүйцэтгэж байгаа. Гол нь одоо бид нар зохион байгуулалттай хөвд нь яамны зүгээс зэрэглүүлсэн жанжтай байна зүгээс бэлтэж өгөөд за тэр эмнэлэг дээр явж байгаа хяналт эмчилгээ хийх шаардлагатай болвол тийм ээ. Энэ ажлуудыг бол эрхэмдэн байгууллагаас удирдаад гүйцэтгэхийн голт бол манайх яагаад явж байна. Ер нь яагаад жишээ нь цэргийн нэгдсэн эмнэлэг дээр бас нэлээд хэмжээгээр ингэ төвлөрүүлээ гэхээр гадаадаас ирж байгаа хүмүүс зөвхөн одоо энэ тусгаарлалт хяналтанд байх төдий биш. Мөн тэндээс ирж байгаа улсууд дотор тэнд эмчилгээндээ ороод дараагийн эмчилгээг нь үргэлжлүүлэх шаардлагатай. Жирэмсэн эмэгтэйчүүд. За хагалгаа магадгүй эндээ ирсэн өнөө хагалгаа эмчилгээ хийх шаардлагатай. Ийм улсууд дотор нь нэлээд байгаа учраас яг мэрэгжлийн байгууллага гэдэг утгаар нь бид нар хүлээж авч тэнд үйлчилгээ хяналт тусгаарлалт нь явуулж байна. За манай эмнэлэг төвтөж үйлчилж байсан хүмүүсийг бол эрүүл мэндийн сайдын тушаал шийдвэрийн дагуу бусад холбогдох эмнэлгүүдэд хуваарлж тарааж өгөөд эмчилгээ үйлчилгээ нь хэвээр явж байгаа гэдгийг бас хэлэх үү. Энэ бол дэлхийн нийтийн өмнө тулгарсан том сорилт тийм ээ. Цэргийг нөө мянган жил тэжээж нэг өдөр ашиглана гэдгийн нэг айдалаар бид өмнө үзээгүй юм даа энэ цагт үзэж байгаа цаг мөчид цэрэг дайчтаач гэдэг юм уу? Зөвхөн төчний бий бүрэлдэхүүнээ энэ нөхцөл байдлыг бэлтгэх чадварчлах боломж нь ер нь хэр байна? Танд ер нь хэр нөөц байдгийг? Ер нь манайх бол харьцангуй сайн бэлтгэлтэй байгууллагуудын цэрэг зэрэгтүчин батлан хамгаалах салбар хэдийгээр одоо тоо ний хөвд харьцангуй бага ч гэсэн өнөөдөр манай зэрэгтүчний нийт бие үрэлтхүүний 70-80% нь мэрэгжлийн албан хаагчд байж байгаа. Өөрөөр хэлбэл одоо цэрэг татагтаа нэг жилийн хугацаагаар цэрэгтэй хугацаа цэргийн албан хаагчдын тав бол харьцангуй цөөхөн. Дийлэнх нь ерөөсөө мэрэгжлийн хүмүүс. Угаасаач манай цэргийн талын бодлого номлууд бол мэрэгжлийн цэрэгтэй байна гэж заасан. За энэ агуулгаараа бол аль аль салбартаа яг тухайн нөхцөл байдлаар ажиллаж байгаа хүмүүс нь яг үнэ хэлэхэд бус салбартаа харьцуулахад бол харьцангуй сайн бэлтгэгдсэн. Ялангуяа бэлэн байдал шаардлагатай болох үед ажиллагаа хийх үед бол хамгийн түрүүн энэ үүргээ ухамсарлаж чадвартай төлөвлөгөөтэй биелүүлдэг салбар бол батлан хамгаалах салбар. За би энийг бол өөрөө батлан хамгаалахын сайдаар ажиллаад одоо 2 жил гаруй боллоо. Энэ хугацаанд бол үнэхээр бидэрч хайрламар дэмжмээр ахтмар юм хүмүүс бол манай цэргийнхэн байгаа маа. Тангараг өргөч гсэн улсынхаа юм. Ямар ч хүнд хэцүү юмд явөхэд энгийн байгууллагын хүмүүс бол жишээ нь татгалцах эрхтэй байна шүү дээ тийм үү? Тийм тохиолдол гарлаа шүү дээ сая тэр Франц иргэний зөөхөж жишээ нь компанийн хамжилаач нар за бид нар бол та явахгүй байхэд яах шаргахгүй эмнэлгийнхэн тэгэл өөрсдөө тангараг өргөсөн улсууд
дараа нь шаардлага гаргуул цэргийнхэн энэ төрөл хэзээд бэлэн байдаг гэдгээрээ одоо чадвартай бэлтгэлтэй гэж би бол одоо дүгнэ өөрснийхөө. Би таныг сайдын байр сууриас биш улсын онцгой комиссийн дэд даргын хувьд хариулаасаа гэж хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол яалчгүй нь бол тусгай цаг мөч өөр цаг мөч ирээд шүү дээ бидний хувьд тийм ээ. Хин ч гэсэн одоо команд өгөхөд тэр бэлэн байдлыг хангаж үүргээ биелүүлэх одоо ийм цаг мөч гэж би ойлгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэд маань ямар нэгэн худал мэдээлэл тавтахгүй байх хэрэгтэй байна тийм ээ. Өгч байгаа одоо үүрэг даалгаврыг биелүүлэх амны хаалтаа зөвх хэрэгтэй ингээл ингээд ярахаар ер нь энд одоо хагас зэрэгжүүлсэн гэдэг юм байна. Командд байлгах ийм шаардлага үүсэж ирэх гэж шаардаж байгаа. Таны хувьд юу гэж бодож байгаа юм? Гэхдээ командд байлгах шаардлага гэхээсээ илүү хүм болгон үүргээ ухамсарлах хариуцлагатай байх тухайл ийм нөхцөл байдал үүсчээд байна л да. Бид нар Улсын онцгой комиссаар ярьж байгаа зүйл бол эхний ээлжинд иргэдтэй их зөв мэдээлэл өгөх. Үнэхээр одоо энэ бидний хийж байгаа ажил за бидний гаргаж байгаа шийдвэрийн дагуу тэгээд өөрснөө чухамсарлаад хийх ёстой ажил бол тэр хүн эхний ээлжинд өөрийгөө бодмоор байна. Хажуудаа байгаа хүнээ бодмоор байна. Үр хүүхдээ бодмоор байна. Ойр дотноо бодмоор байна. За тэгээд цаашаа хамт болон улс орно бодох хэрэгтэй байхгүй юу? Ер нь манайхан бас их том сорилтыг давж туулж байна гэж би одоо харж байгаа. Үнийг хэлэхэд бол бас сүүлийн олон жил нэлээд задгаа явж ирлээ шүү дээ. Би эргэжтэй л гэдэг болохоос биш үүрэг хариуцлагын тухай бол бас одоо арай дутууд болмог байдаг юм. Цаг үе бол энэ бол биш ээ. Дэлхийд аяра одоо өнөөдрийн байдлаар дэлхийн тусгаарлагдсан улсуудын бараг одоо 75% энэ хүчинд ямар нэгэн байдлаар хамрагдчихлаа шүү дээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч тэр за энэ хүчин одоо очицсан тархицсан улс орнууд нөхцөл байдал давтагдсан улс орнуудын зүгээс ч гэсэн эхний ээлжинд тавьж байгаа шаардлага бол ерөөсөө төр засаг нь яаж ч ажиллаад дэлхийн хэмжээд төрсэн улс орнууд байж байна тийм. Тэгэхээр энэний одоо гол сургамж гол бодлого юу байх хэвчээ гэхээр хүн болгон хичээж чармааж ижил энэний ард гарах хэвчээ гэдэг ийм бодлого нэвч шувд явах хэрэгтэй болоод би зүгээр энэ байлмыг ашиглаад бас нийт иргэдтэй байгууллагуудад улсын онцгой комиссын орлогч даргын хувьд биднес маш их юм шалтгаалж шүү. Төр засаг өөрийнхөө байгаа нөхцөл болцоон дамжуулаад болох бүхэл зүйлийг хийж байна. Хөрөнгө мөнгө чих зарж байна. Ганцхан жишээлхэд одоо засгийн газрын нөөц сан гэж хөрөнгө мөнгө байдаг тийм ээ. Энд бол тодорхой хэмжээний өрхөн мөнгө хөрөнгөлөгдөд яг ийм онцгой нөхцөл байдал үүсв зарцуулдаг журамтай. Одоогийн байдлаар ихэд бид нар байгаа мөнгөний дийлэн хэсгийг зөвхөн энэ асуудал зарчаад явж байна. За мэргэжлийн байгууллагууд тусгай үүрэг хүлээсэн байгууллагууд бол чинээндээ тултал ажиллаж байгаа. 24 цагаар ээлжээр ажиллаж байна. Одоо дээр нь Монгол хүмүүр өөрснөө хичээгээд хүмүүр хажуугийнхаа хүний төлөө санаа тавиад ингээд яг болгос энэний ард хамгийн хохирол барах багтай гарах юм боломж байгаа. Энтэй тэмцэж байгаа. За хятад бол эхнээсээ яг цагаан сарынхаа үеэр энд бас нэгэн тийм сайн анхаарал тавихгүй байж байгаа. Алдчихлаа шүү дээ улс орн дээр. Тэр нь тэгээд ингээд дэлхийд тараад ийм нөхцөл байдалд үүсчихлээ. Тэгээд дараа нь үнэхээр одоо яг хөө дэглэм улс төрийн тогтолцоо юм уу хатуу чанга зохион байгуулалт хатуутай учраас нэг ямар ч байсан өөрийнхөө хэмжээнд ингээд хүнээд авчлаа. Тэгэхээр бид нар бол эхнээсээ хин нэгний шаардлагаар биш өөрийнхөө одоо итгэл үнэмшлээр сэтгэлийн дуудлагаар ингэж хандвал бас эндээс хөрлөгтэй гарах юм. Боломж бол бүрэн дүүрэн байгаа амжилттай тэмцэж байгаа орнуудын жишээ бол энэ харуулж байна л гэдэг хэлэх. Өнөөдөр ялцгүй төр засаг бол тодорхой хэмжээнд авах арга хэмжээгээ урьдчилан сэргийлэх түвшинд бол өндөр хэмжээнд авсан. За гэхдээ ямар ч сан тохиол бүтгдсэн цагуудад иргэн бүр өөрөөс шалтгааллах зүйлээ хийгээсэл гэж хүсэлт байна. Би яад бас тодорхой хэмжээнд оо хагас сэргэжилсэн байдалд орж болохгүй мүү гэдэг асуулт асуусан байдгаар тусгаардаж байгаа иргэд маань дэндүү их юм шаардаж байгаа учраас тийм ээ. Нөхцөл байдлаа мэдрээд бид нар бас оо хүлэн зөвшөөрөх ёстой цаг мөчтөд ч гэсэн жоохон хүлээстэй хандаасаа гэдэг үгнээс бас тэгж асуусан гэдэг бас хэлхэн зүйл байна. Ер нь яг одоо манайх манайд ирээд ингээд тусгаарлалт хяналтанд байгаа улсуудын хувьд бол за яг одоо хамгийн одоо өндөр хөгжилтэй шатлалтай улсуудтай харьцуулахаа болил л до тийм ээ. Тэгтээ яг нөхцөл байдал нь хүндэрсэн бүхий л одоо болцоотой бүхий л арга хэмжээгээ дайчилж байгаа зарим орнуудаа ингээд харьцуулаад харахтвал харьцангуй бас одоо боломжийн төвшөнд одоо жишээ нь эмнэлгүүтэхэд тэнд хүн хэвэн хэвтэл эмчлүүлэл үйлчлэгээ аваад гарддаг тийм л орчин шүү дээ тийм ээ. Бид нар яагаад одоо ингээд зарим байрнуудаа эхний ээлжинд бүр болохгүй байх хэрэг зочид дуудлыг хүртэл усаас мөнгөний төлөө хүмүүсээ тэнд байрлуулад явуулж яагаад зарим одоо төрийн байгууллагуудынхаа
байрыг ингээ хаш нь тавьж байгаа. Тэнд байгаа нөхцөл байл нь бас арай л жоохон тийм үү, арай цөөхөн жирлэнтой ч юм гэдэг юм уу, тийм ээ. Бодоод л үзээд. Өрөө болгондоо халуун ус байхгүй ч юм гэдэг үү, хэмчлэг юмыг бодоод ингээд байна шүү дээ. Тэгэхээр энийг бас би манай нийт ард ир гэдэг ухамсарлал цаана ойлгосоо. Энэ бол бидний одоо харьцангуй бас ч нэг тийм хамгийн дотлын хэмжээнд ойлгоод байгаа биш шүү. Болцоотой болцоо боломж байна энэ байна. Тэгэхээр энийг бас ойлгож ухамсартай хариуцлагатай хандаасаа л гэж хүсгүүр ялах байна. Яалч бүр тэлмээр байгаа. Европын улсаар бол Италид хөгшчүүлдэ имжлэхгүй одоо майхан мэрэд гудамж нь гараж ийн гэдэг бол айдас үздэг. Гэтэл Монгол ус зорилт бүлэг гэд ахмадууд болон хүүхдүүдээ хүртэл илүүтэйг анхаарч чад. Энэ бүхэнд бас хүлээс таамдаасаа л гэж бодож байгаа. Бусад улс орнуудад жишээ нь өөрийнхөө гадаадд байгаа иргэдийг за та нар болж өгвөл наана одоо энэ байдлыг өнгөрчөөд ирээчээ гэж албастар уриалж дуудаж байгаа юм байна шүү дээ. Бид хэдийгээр одоо чадлаа мөксчихсэн ядаж ихний элчин дахам дуу жирэмсэн ялгаатай хөхөд өвчтэй зовлонгоо хүмүүсээ нэг авчрээ даа гэсэн ийм бодлогоор л энэ их зардал гаргаж энэ ажлыг зохион байгуулж байгаа шүү дээ. Ойлгож байна аа, хүмүүс бол ойлгож байна. Нийтийн сүлжээгээр явж байгаа юм уу гэдгийг харахад бол бас одоо дийлэнх нь бол энийг ойлгож байна. Гэхдээ одоо бодлоо нэг мэдээ тараах байгаа нөхцөл байдлыг дордуулж ярих энэ төр бол их өсөлтөө ялангуяа ийм нийтийг хамарсан өвчин зовлон онцгой байдалд айн бүхий нөхцөл байдал үүссэн үед бол хамгийн түрүүнд альч улс төр засгаас анхаардаг зүйл бол үнэн зөв модтой шуурхай мэдээлэл өгч байх. Аль бизнесний их сурвалжтай мэдээлэл өгч ард иргэдийг амгалан тайван байлгана гэдэг бол нэгдүгээр зэргийн зорилт үү ямар ч үед. Яруусын нийгэм өөрөө буруу мэдээлэл буруу ойлголтоос болоод нөгөө нэг банкны байгууллагын ихтгэл дээр тогтдог гэдэг шүү дээ. Тэрний шиг нийгмийн уур амьсгал, нийгмийн амьдрал ч гэсэн өөрсөндөө хэрэгтэй байна, улс орнодоо хэрэгтэй байна. Ажил зохион байгуулж байгаа төр засгийн байгууллагууд хэрэгтэй байна гэдэгс маш их юм шалтгаалдаг, дэвсгэл суурин болдог учраас энэ дээр их ойлгож харилцсан бид бүгдээрээ нэг шүү хамтдаа байж ижил зөв ойлголцож байж бие биенээ харилцаж ийж энэ сандар ишүү гэдэг л энэ уур амьсгал их чухал юм байна. Энэ том сорилтыг монголчууд нийтээрээ давч чадах байхаа. За үнэхээр баталгаа болох салбар одоо сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалт бас идэвхтэй оролцож байгааг нь үнэхээр олон нийт бол талархууштай хүлээж авч байгаа. Ер нь яг юу бүтээж чадваа? Ямар бүтээн байгуулалтыг бид хийж чадваа гэж та хийж чадлаа гэж та хэлэх үү? Энэ зөвхөн Монгол байдаг жишээ биш л дээ. Цэргийн байгууллагуудаа ялангуяа одоо мөргөжлийн байгууллагууд, барилгын инженерийн замгүүрийн ангиудаа улс орныхоо бүтээн байгуулалтанд ялангуяа дэд хүчин ажил татаж оролцуулдаг. Энгээр ажлыг хурдан шуурхай харьцангуй хямдөртгөөр хариуцлагатай хийдэг юм тохиолдол бол олон орнд байна. Ялангуяа зэвсэгт өвчин одоо өндөр хэмжээнд хөгжсөн хүчин чадалтай юм улс орнд хувьд бол бүр их байна. Тэгээ манай ч гэсэн ийм туршлага байсан, ийм уламжил байсан. Цэргийн барилгын байгууллага гэж цэрэг дотроо маш том бүтцтэй улс орны бүтээн байгуулалт томоохон хөвнөмөр оруулж ирсэн юм. Амар бас амаргүй байсан үе ч гэдэг тэр бол тийм ээ. Хүүтэн дайны үе, манай хөвшүүдийн хоорондын харилцаа хамгийн хэцүү байх үе ч гэсэн Монголын цэрэгт ийм бүтээн байгуулалтын ажилд оролцдог энэ уламжил байсан. За ер нь сүүлийн үе ч гэсэн ер нь манайхан бол барилгын инженерийн ангиуд, мэрэгжлийн ангиуд ерөнхийдөө салбарынхаа хэмжээний юмд хийжсэн болохоос яг улс орны томоохон бүтээн байгуулалтын ажилд оролцуулаагүй нэлээд олон жил болсон байна. За цагийн шаардлагатай удирдлагын чанартай одоо зуд турхан ургац тариа хураалт гэх зүйлүүд бол байнга ажиллаж ажиллаж ирсэн. За сүүлийн 2 жилийн хугацаанд бол энэ цэргийн байгууллагуудаа бүтээн байгуулалтын ажилд ажиллах талаар бол нэлээд томоохон алхмууд хийлээ. Бүтэц бүрэлдэхүүний хувьд нэг өөрчлөлт оруулж байна. Хөрөнгө мөнгө олох их үүсвэр нь гаргаж байна. Ингээд бид нар за томоохон 2 жишээ би зүгээр түрүүчээс нь хэлье. Одоо Монгол Улс нефтийн үйлдвэртэй болох талаар маш идэвхтэй ажиллаж байна. Дэд үтсийн үндсэндээ бид нар өөрснөө хийгээд гүйцэтгэчлээ гэж хэлж болно. Төмөр замын асуудлыг, нэрч хүчний асуудлыг нь авто замын асуудлыг шийдчихлээ. Энэ дотор гэхдээ гол нь бас энэ нэг одоо өөрснийхөө хүчээр хийсэн гэдэг нь бол их тийм онцлог тэмдэглэх хэрэгтэй зүйл байгаа. Манай цэргийн байгууллагын зүгээс бас тусгай хээрийн анги байгуулад энэ бүт нефтийн үйлдвэрийн хүнд даацын авто замын асуудлыг бол үндсэндээ жил хагасын дотор бариад ашиглалтанд хүлээлгээд өгцсөн чанарын өндөр төвшөнд одоо хайрцангуй хямдхан өртгөөр
ингээ байх хүлээлгэд өгчлөө. Энэ бол яхахгүй энэ сүлийн жил ахсан хугацаа зэрэгтвчний зүгээс хийсэн нүдэн тарагдгууц юм том ажил болж байгаа. Хоёр дахь том ажил нь шин төмөр замгийн төсөл манайхан бас оролцоод явж байна. За одоогийн байдлаар бол зэрэгтвчний жанжиш та өдөрдөөд за янз бүрийн байдлаар 40-60 аж ахуйн хувь хөвшлийн компаниудыг ерөнхийд нь өдөрдөж зохион байгуулад нэг талаараа бол одоо нэг төр хувь хөвшлийн хамтарсан төвшлийн хүрээнд хийгдэж байгаа том ажил хийж болно. За гол нь бол зэвсэг төвчин энэ үнийг өдөрдөж зохион байгуулж хийж байгаа их онцлогтой ачааны хүндийг бол манайхан өөрөөд явж байна. За энэний хөрөнгө мөнгө бол одоо манай дотоодын үйлдвэр экспортын орлогоос олсон томлгоо ашигласаа бид нар санхүүжүүлээд явж байна. Тэгэхээр энэ ажлын ер нь одоо гол бид нар яг энэ зөвхөн энэ ажил зориулаад дөрвөн юм хээрийн анги шинээр зохион байгуулаад ажилд гаргацсан байж байгаа. Энэ бол бусдыгаа өдөрдөө зохион байгуулаад гол ачаагаа өөр юм чинь. За дээр нь ер нь бид нар цаашдаа энэ барилга инженерийн цэргээ бэхжүүлэх гэдэг юм зорилт нэлээ хэдэн жил яригдаж ирсэн. За энэ засгийн газрын хүмүүс бид нар засгийн газрын хуралдаанаар уулаад ерөөсөөр барилга инженерийн цэрэгтэй бүр төрлийн цэрэгтэй болъё. За дээр нь зөв сонирхолж дэмжлэхэд орчин үеийн шаардлага нөхцөл байдлыг харгалзаж үзээд кибер аюулгүй байдлыг хангах, улс орны кибер онцгийг хамгаалах, кибер зэргийн тогтолцоотой болъё гэсэн юм том бүтцийн өөрчлөлтүүд хийгээд явж байгаа засгийн газар шийдсэн улсын их хурл шийдэд өгнө гэж бодож байгаа. Тэгвэл бид нар хуучин байсан нөгөө барилгын зэргийн газар гэдэг шиг 30% төвшин дарсан барилгын инженерийн зэрэгтэй болоод авна гэдэг бол зөвхөн одоо зэргийнхэн талдаач биш, ерөөсөө улс орны бүтээн байгуулалт эдийн засгийн ажилч гэсэн том хөвн нэмэр болох хүчийг бүтц зохион байгуулалтын нүд бэлтнэ гэсэн. Манайх нэгдсэн үндэсний байгууллагын өмнө бас тодорхой амлалт аваад хүлээсэн байдгийг тэр нь юу гэхээр дэлхийд аваа явж байгаа энэ энхийг дэмжих ажиллагааны барилга инженерийн чиглэлээр явагдаж байгаа үйл ажиллагаанд бас Монголоос зэрэг оруулна гэсэн. Энэ үнэгээч бас бид нар зэрэг зэрэгтэй нэг хамтын ажиллагаа энэ шугамар гадаад орнуудад тогтоосон тамгт хөрөмжийн хувьд шинжлэх боловсон хүчнээ бэлдэх ийм бэлтгэл ажлуудыг бол тодорхой хэмжээнд хийж ирсэн. Энэ маань одоо яг эргээд манай дотоодын бүтээн байгуулалтын ажилд бол үнэхээр одоо том хөвн нэмэр болж байна. Гадныхантай хамтраад хийсэн барилгын, гүүрийн, замын, мэрэгжлийн офицер ахлагч нар нар маань бол яг энэ бүтээн байгуулалтын ажилд үзэрүүдээр бэлтгэгдэж байсан юм шиг итгэвтэйсэн орж байгаа. Одоо энгийн байгууллагуудын хөвн байгууллагуудын мэрэгжлийн хүмүүс ч гэсэн танахын хидийдээ ингээд хаана ийм хэмжээнд бэлтгэчихвэ гэж ингэж бас ярьж байгаа. Энэ бол бидний бас урам өгч байгаа. Манай хүмүүс ч гэсэн өөрснөө их урамтай байгаа. Тэгэхээр танад бие бүрэлдэхүүн үнэхээр одоо бас бүтээн байгуулалтанд оролцоо гэдэг бол олон нийтийн талхлыг хүлээсэн ажил гэж би харж байгаа. Өөрөлдөх юм бол тийм ээ. Зүгээр энэ цэргүүдээ ингээд л хооллоод байх юм уу гэдэг юм асуутыг эндээс тавьдаг шүү дээ. Ер нь цэрэг бол зүгээр хооллоод зүгээр хэвчээд болсууд биш шүү дээ. А тийм хандахгүй байх. Бэлэн байдалтай бэлэн байдал шаардагдсан үед хамгийн түрүүнд одоо гарах энэ бэлтгэлээ л байнг одоо хийгээл дасгал сургуулиуд жилдээ бид нар маш олон янз бүрийн команд штабын хээрийн сургуулиуд ингээ хийж идэг. Хүний нүдэнд харагддаг болохоос бид нар чинь яг л ийм үед л улс орондоо хэрэг болохын төлөө ингээ байнгын л одоо бэлтгэлээ хийж идэг юм. Улсууч. 50 цагийн бүтээн байгуулалтанд яалчгүй 5 хүн оролцож байгаа. Эргээд тэр цэрэгт ачтаа цалин ус өгд юм уу? Тэд чинь бүтээн байгуулалтанд оролцоод хөдөлмөрлөөд байгаа шүү дээ, тийм ээ? Цалин хөлс өгч байгаа. Бид нар анхнаасаа энэ бүтээн байгуулалтын ажлыг зохион байгуулахдаа одоо надад томлогоотой явж байгаа зэргүүд ба шүү дээ. Тэрэн шиг ийм одоо томлогоо ажил гүйцэтгэж байгаа маягаар өөрөөр хэлбэл гадаадд байгаа зэргүүд нэгц үндэсний байгууллагаас бусад их усүрээс алпаасныхаа зэвсгээ хэрэгжүүлснийхаа техникийн хэрэгжүүлснийхаа нөхөн олгуул цалингаа авч байгаа бол дотоодын бүтээн байгуулалт орж байгаа зэргүүд ч гэсэн энэ бүтээн байгуулалтыг явж байгаа цаад санхүүгийн их усүрээс нь бас одоо ийм томлогоот нэгжүүдийн маягаар яг хийсэн ажлынхаа цалингаа аваад явж байгаа юм болсод өөрөөр хэлбэл үндсэн цалингаа бол бүгдийг авна. Дээр нь яг одоо ингээ хийж байгаа ажлынхаа хөлсийг бас ингээд аваад явна. Хоёр зорилго тавьж байгаа бид нар. Энэ бүтээн байгуулалтын ажилд орсон албан хаагч томоохон одоо нэг төслийн ард гарлаа гэж бодоод тэрнээс бас тодорхой хэмжээний хөрөнгө өөрт нь үүссэн. За уран суудлын зээл авлаа гэж бодоод тэрнийхээ урьдчилгааг ядаж төлчих хэмжээний юм. За би цаашдаа мэрэгжил боловсруулалт дэвшлүүлэх гэж бодоход сургалтынхаа төлбөрийн тодорхой хэмжээг за магадгүй зарим тохиолдолд сургалтынхаа төлбөрийг томхон төсөл дээр оруулаад ажиллах хийчих хэмжээний мөнгө хөрөнгөлтэй
болгох ийм зорилтыг бид нэр тавьж ажиллаж байгаа. Саяхан энэ жил гараад сангийн сайд төр хамтарсан тушаал гаргасан. Тэр тушаалаар бол зэргийн албан хаагч одоо том бүтээн байгуулалтанд ажиллаж байгаа зэргийн албан хаагч нар үндсэн цалингаа аваад дээр нь тэр бүтээн байгуулалтынхаа ажилд оролцсон хийснээрээ өдрийн 70 орчим мянган төгрөг хүртэлх ийм цалин авах олцоо одоо энэ боломжийг нээж өгсөн. За нарийн мэрэгжлийн улсуудыг бид нар бас одоо зэргийн албан сүүлийн 2-3 жил ингээд татлаг зэрэг татлаг явуулахдаа дандаа хажаагаар нь давхар мэдээлэл уриалга явуулж байгаа. Энэ ялангуяа бүтээн байгуулалтын ажилд оролцох хүмүүс мэрэгжлийн замын гүүрийн тийм ээ ийм барилгын мэрэгжлийн хүмүүсээ бол зэвсэг төчөнд ороод тэгээд энд ажиллаад тэндээсээ салан хөлсөө аваад явах юм боломж байна. Тийм учраас зэрэг татагдаж зэрэг зэргийн албан дээр ажиллаач гэсэн юм үүг явуулж байгаа. За энэ дээр бол дүрм журм бас болцоо та яагаад гэвэл манай зэргийн одоо албаны дүрм журмаар ийм нарийн мэрэгжлийн усуудыг бол заавал одоо тийм бэлтгэл янз бүр юм гэхгүй шууд одоо цалин олгоод тийм ээ. Тэгээд тэр үндсэн ажлыг хийлгээд явах юм дүрм журм би энэ үнийг ашиглаад явах юм боломж байна. Тэгэхээр энэ саяны таны асуусан асуулт дээр цалин хөлсөө авах юм гэж энэ бол харин ч та би залуучуудын юм маша зэргийн албанд бүтээн байгуулалтад хатан татсан бас тодорхой хэмжээний хөшүүр болж чадах арга хэмжээ болно гэж үзэж байгаа. Энэ дайлмын хэлэхэд бол манайхан бас энэ их сайн судлаараа тэгээ нарийн мэрэгчлэрээ зэргийн албанд албаах мэрэгжлийн зэрэг болох гэрээ зэрэг албаагч болох ийм мэрэгжлийн хүмүүс байвал үү таалаг нээлттэй байгаа. Зэрэг төвчний жанж шта хүсэлтэй гаргаад зэргийн албанд олж болно, гэрээтээр ажиллаж болно, улс орныхоо бүтээн байгуулалт плануулж чадахыг нэмэгдүүлэхэд бас хөрөндөө оруулаарай ийм боломж байгаа шүү гэж уриалах байна. Зэргийн албыг нэг жил хавах хугацаанд одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн сургалтанд хамрагдах тэр боломж нь хэрэгтэй. Өөрөглөл тэдийг тийм ээ тэр нэг жилд мэрэгшүүлэх боломж бий. Бидний тавьж байгаа бас нэг зорилт бол тэр ялангуяа хугацаа зэргийн албаа хаагч нарын хувьд бол зэргийн албаа хаагаад гарахтаа нэг мэрэгжилтэй болоод бас тодорхой хэмжээгээр нөгөө бүтээн байгуулалтын талбар дээр ажиллаад тэгээд дээр нь хөрөлтэй болоод гаргая гэсэн юм зорилго тавьж байна. Ер нь үндсэндээ цэргийн анги мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд хоорондоо ойрхон байгаа бүх газруудад яг ийм тусгай сургалтууд явуулж байгаа. Одоо өнөөдөр ч гэсэн манай цэргийн албаагч мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд ялангуяа зам барилга инженер гүүрийн ажлын чиглэлээр бол суралцж байна. Ингээл тодорхой хугацаанд сургаал мэрэгжлийн шалгалтаа өгөөл анги дээр очиж үргэлж гүйц цаашдаа шинэ ажил үргэлжлэх ёстой. Улирын гэрээтэй. Тий. Би улираа зэргийн албаа хаа мэрэгжилтэй болоо энэ салбараа тийм энэ салбартай байя гэсэн хүсэл сонирхол ер нь хэрэг их байдаг бол. Ер нь тодорхой хэмжээгээр байна. Зөв бидний хүсэж байгаа хэмжээнд алга. Гэхдээ тийм боломж нь би тийм хүсэл зорилго илэрхийлж байгаа хүмүүс энэ ялангуяа хуцаа зэргийн албаа ачаад вирусоо улираа дахлагч болыг гэрээ зэргийн албаа олгоч болыг гэд тодорхой үүрэг хүлээгээд тодорхой хариуцлага хүлээгээд тодорхой их хидлээд албан ёсоор гэрээ байгуулад ингээд гэрээ зэргийн албаах юм боломж бол байна. Энийг бас ашиглаж байгаа залуучууд байна. Одоо ялангуяа бидний энэ бүтээн байгуулалтын ажил энийг дагаж санхүүжүүлж байгаа, салинжуулж байгаа энэ нөхцөл байдлын би харгалзаа сүүлийн үед бол бас энэ тоо нэмэгдэж байгаа. Тэгэхээр гэрээ зэргийн албаа хаагч бол яг нэг мэрэгжлийн зэргийн тодорхой хэсэг болоо явж байгаа. Яг мэрэгжлийн хүмүүс ингээд яг бидэнд бол гэрээ зэргийн албыг өргөжүүлэх тоог нэмэгдүүлэх сонирхол бол байна. Энэ бүх ажлын цаана зүгээр нэг зүйлийг бас хэлэх ёстой. Тэр нь юу гэхээр хөрөнгө улсын төсөв тал дээрээ бол одоо бэрхшээлүүд бас байна. Бид нар бас тодорхой хэмжээгээр ойлгож байна. Зэргийн албыг бэхжүүлэх, зэвсэг төвчнийг хөгжүүлэх, зэвсэгэл тэгнэгэ одоо шинчлэх энэ асуудалд бол гол нь аль ч улс энэ ажлаа үндсэндээ улсынхаа төсвөр хийгээд явдаг. За өнөөдөр манай орны эдийн засгийн санхүүгийн нөхцөл байдалтай холбогдоод манай зэргийн салбарт яг одоо зэргийнхний тооцоолсноо 50 цагт байх оромтой нь юм байх ёстой. Тэр нь зарцуулах хөрөнгө мөнгө энэ хооронд зэвсэг тэгнийг шинжлэх бус юм ахих хөрөнгө нь юм байх ёстой гэж хэлсэн тооцоонд хүрэх хэмжээгээр үнэхээр одоо улсын төсөвт хөрөнгө мөнгө суулгаж чадахгүй байна. Тийм учраас бид нар энэ ялангуяа бүтээн байгуулалтын ажлаа юунд толгуурлаж гэлэн эхэлж юм гэхээр тийм томоохон төслүүдэд зэргийнхнийгээ оролцуулаад төслөөс нь аль бий өсөөр одоо санхүүжээд зэргийг санхүүжүүлээд дээр нь
би түр хэлсэн манайхан бол харьцангуй яг төсөөлөгдсөн мөнгөнүүдээс бол хямдар хийгээд байгаа. Сахилгын зохион байгуулалт чадвархаа ашиглаад. Тэгээ энэ хэмсэн мөнгнөөс одоо техник таног төхөөрөмжөөр шинжлэх, гэрээ талбай агшныхаа тог нэмэгдүүлэх нөхцөл болцоомтыг гаргах боломжууд байна гэдгэн сүүлийн жилжилж агсын хугацаанд харагдж байгаа. Энийг л их сайн ашиглах хэрэгтэй байна. Энэ боломж шүү гэдэг бас хүмүүс энэ талд хэлчихэ. За өнөөдөр бидний тасчсан батлан хамгаалалт сайд Нимагийн хөлд байгаа. За Монгол улсын батлан хамгаалалт салбар сөнөгч онцгойтой боллоо гэдэг мэдээлэл олонний анхаарлыг ихээр татчихсан. Энэ талаар хэдэн орны дараа ярилцъя.